Ус их хурлын дарга эрхэм хчүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 9 сарын 27 оны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай Улсын их хурлын тогтоолын төсөө нэгт хэлцүүлийг Улсын их хурлын чуулганы 2024 оны 10 сарын 3 оны өдөр нэгдсэн хуралдаанаар хэлцсэн шийдвэрлэж төслийг хоёр дахь хэлцүүлэгт бэлтгүүлэхээр эзэн сгийн байнг оронд ташилж үсэ. Эзэнский байнгóро 2024 оны 10 сарын 16 оны өдрийн хуралдаанараа дээрх тогтоолын төслийн хоёр дахь хэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгиний тухай үйлийн 66 66 хэллэн явуулж дараах санал дүгэлтийг гарган тав ханд танилцуулж байна. Байнгóрын хуралдаанаар тогтоолын төслийг хоёр дахь хэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Ганбаатар Бирчи Арилжааны тухай Улсын хурлын гишүүн Сэт Дорж Говийн бүсэд дулааны сэлхээ станц байрхах ажил удаашигсан шалтгаан цаашид ирчмэж дасалт их үүсгөл хүлээх хариуцлагын талаар асуулт асууж санал хэлсэн болно. Байга горо 2024 оны 1 дугаар тогтоолоор Монгол Улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг байга гороо болон чуулга нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Гавныгаар ахлуулж, улсын их хурлын гишүүн Баттуулд, Батнаарымдл, Батсүмбэрл, Жаргалан, Лусанжанд, Мөнхсойол, Цэнгүүн, Инхтуя, Инхтүшин инх цэцэг нарын бүрдэлд хүнээр байгуулан ажиллаа. Монгол Улсын Их Хурлын чууланы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүеийн 39-р хэсэг заасны дагуу ажлын хэсэг экспортын гол бүтээгтүүний зах зээл нэвтрэх нэгцонхны бодлого босруулах, бизнес эрхлэгчдэд болон хариуцлагтад дэмжэх, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих арга хэмжээг хэрэгжүүлэх. Эрчмүүшний системтэй докторчлтын хангах, сэргээт эрчмүүчийг зөв зохистой хэрэгжүүлэх үндсэн баримт бичиг болох, нэгдсэн сүлжээний дүрмт үндэслэлтэй холбоотой менежментийн тогтолцоо бий болгох. Улаанбаатар хотод 2 дугаар шатны ирүүлэн дэд төв байр, хорооны хэмжээнд хэрэгжүүлэх тогтолцооны жижиг төслүүдийг иргэд хөршийн холбоогоор гүйцэтгэх боломжийг бий болгох. Хөсгөл аймагт хүүхд бага анги үүр төслийг хэрэгжүүлэх, улс төртөх мөнгний төлөвлөлийг бууруулах асуудлаар Зарчмын зөрүүтэй санлын томьёо бол докторлын төслийн хавсралтд оцсон бусад төсөл архамж нэр томьёог жигдлэх, тоон үзүүлэлтүүдийн хувь, хэмжээг өөрчлөх зэрэг нийт 39 зандал бэлтгсэний байнга орооны уралдаанд оролцсон гисүүд өлых гэж хэлэв. Докторлын төстөд холбогдuулан Улсын хөрлөнгөшүүлийн ишүүл одоосаа боо бизнес эрхлэхэд өрчөж буй хууль, эрх зүйн саадыг арилгаж, эрх зүйн орчныг сайжулах, Улсын хөрлөнгөшүүлийн бүрүүд төрж, Ховд аймгийн Болон сумын яранти бомтын нүүрсний экспорттын терминалыг барих ажлыг ивлүүлэх. Баатг бомдыг ашиглан дорууж байнгын ажиллагаатай болгох. Улсын их хурлын гүшүүн инх цэг зохилцооноос үүдэлтэй галт төмөр гарах. Загвалгаанд хүн цохиулахаас урдсан сэргийлэх тогтолцоо бий болгох. Аранга, үренга, баёнгарангууд нар, батерейн станц барих. Улсын их хурлын гүшүүл усан замц хот байгуул зург төсөл барилгын ажлын ноом дүрийг босронгуй болгох, судалгааны ажлыг хэрэгжүүлэх. Улсын их хурлын гүшүүн инх төшин гадаадын жуулчдын хүлэн авах чадамжийг зохистой юм жүр тооцолгосон зарчим зүйдээ санлууд ирэхнийг Байга орчны хуралдаанаар хэлцээд хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Ус их хурлын гишүүн туван орнот дээрэгдэд ай тухтаа амьдрах нөхцөлийг бөрдүүлж, суурьшлын бүсийн инженерийн дэд бүтцийг шинчлэх, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний кластеруудыг хөгжүүлэх, босруулалт энэ төвшинг ахиулах төслийг хэрэгжүүлэх, газар газар тариалангийн эдийн анхны түүхийн анхны шатны босруулалт хийх, хадгалах цоор байгуулах, уулын урхан хайгуул ашигт олборлол сонголт шалралтын програм техник амч хөгжүүлэх. Мандал сумаас түнхэл толсон хурл 35 км-тэ хатуучлалт төслийг хэрэгжүүлэх. Улсын их хурлын гүшүүн Батбаяр Дархан уул аймэгт малын гаралтай түүхий эдийн бүтэц төлөвсруулах болон дагалдах үйлдвэрлэх, үйлдвэрлэл технологийн цогцлол байгуулах. Улсын их хурлын гүшүүн Батэртэн Улаан уул, Баянзүрх, Өнчилүм, Цагаан уур сумдыг холсон гүүрэн байгууламжийг шинэчлэх. Улсын их хурлын гүшүүн Ингэццэг Сонгон Сонгон Дархан чиглэлийн 220 кВт цахилгаан дамжуулах агарын шугыг барих. Усгийн хурлын гүшин 70-н усгийн хурлын шийдвэрч 70-аас дотор 50 мегаватт өчн чадлалтай дулааны станц барих төслийг ихлүүлэх. Усгийн хурлын гүшил усан хангамж, цалалтын урсгал засвар өндөртөс сургууц цэцлэгийн барилгад ирчим хүчний аудитын үнэлгийг үе шаттай хийлгэж шинээр барих барилгыг бащи барилгын шаардлагыг нийцүүлэх. Ирчим хүчний хэмэлтэд технологи шилжүүлэх. Хотын ерхий төлгөө болон хэсэгчсэн ерхий төлгөөний дагуу Газрын зөвшөөрөл олгох тогтолцоог бий болгох гэсэн зарчмын зүйл дээр саналд ярилсник байнга орооны хуралдаанд хилцээт хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжигдээ болно. Монгол Улсын Их Хурлын чууланы хуралдааны дегийн тухай хуулийн 39 дүгээр зүеийн 39 22-ын 22-д гэж заасны дагуу Монгол Улсын хөдөлшлийг 2025 он төлөвөд батлах тухайл Улсын Их Хурлын тогтоолын төсөлтөнд боловдсон ажлын хэсгээс бүлдэгсэн болон Улсын Их Хурлын гишүүдээс үүссэн зарчмын зүйл дээр саналд нь олоодыг нэг бүрхний хэлцэн санал хураалт явуулж олонхын са өргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гис шүү дээ. Монгол Улсын хөгжлийн 2025 төлөвө бодлого тухай улсын их хурлын тогтоолын төслийн хоёр дахь хэлцүүлгийг явуусан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгэлт зарчим зүйдээ саналтын томьёодыг хэлцсэн шийдвэрлүүлж хүг тавгнаас хүсч байна. Баярлалаа.